Сайн бацхан уу. Намаг Одгэрл гэдэг. Би үйл хөдлөх хөрөнгийн салбарт 10 дахь жилдээ борлуулагч болон зөвлөх үйлчилгээ өгч ажиллаж байна. Энэ удаагийн дугаартаа үйл хөдлөх хөрөнгийн борлуулагчид зориулж дараах 3 зөвлөмжийг өгье. Үйл хөдлөх хөрөнгийн борлуулалтын ажилтны хувьд дараах 3 сургалтыг эзэмшсэн байх шаардлагатай байдаг. Үүний 1-дүгээрт борлуулалтын ажилтны онцлог давуу тал анхаарах зүйлс зэрэг мэдээллийг авуулсан сургалт. 2-дүгээрт хувь хүний цохон байгуулцтай холбоотой цагийн менежментийн сургалтыг давсан байх шаардлагатай байдаг. 3-дүгээрт хувь хүний хөгжилтэй холбоотой сургалтуудыг давсан байх шаардлагатай. Учир нь үйл хөдлөх хөрөнгийн салбарт ажиллаж байгаа борлуулагч та тэр борлуулалтын ажилтны сургалтаар юуг мэдэх вэ гэхлээр таны ажилд одоо нөхцөлд орж ирж байгаа тэр боломжуудыг та хэрхэн цааш нь ашиглах, мөн өөрийгөө хэрхэн хөгжүүлэх, борлуулалтын ажилтны онцлог давуу талаар цаашид танд ямар ирээдүй байгааг та тэр сургалтаас олж аваа. За мөн хувийн зохион байгуулалттай холбоотой сургалтаар та илүү одоо борлуулалтын ажилтны хүний сахилг баттай холбоотой мэдээллүүдийг авна. Мөн цагийн менежменттэй холбоотой сургалт авснараа таны ажил цаг тухайдаа үр дүнтэй явагдана гэсэн. Ингээд 3 дахь сургалт буюу хувь хүний хөгжилтэй холбоотой сургалтыг та авснараа харилцагчид өөрийгөө хүлээн зөвшөөрүүлэх, за мөн илүү одоо таны карьер өсөх энэ зүйлүүд рүү та одоо чиглэсэн ийм мэдлүүдийг авах юм. Ингээд үргэлж зөвлөдөг үнж хамтрагч Маско Одгэрлтэй байсанд баярлалаа. Танд амжилт хүсье.